За хамгийн эхлээд бид хоёрын танилцсан ярина. 10 жилийн нөгөө ингээл амар том шил зүгт хорстоод болд. Тэгээд би нэр мэддэг гэсэн юм. Би бол 10 жилдээ бол чамайг их өстө мэддэг байсан. Тийм. Яг үннийг хэлэхэд мэддэг байсан. Яг нэгдүгээр курст ороод сургууль хооцоогүй. нэгдүгээр курст ороод би мэддэг байсан шүү дээ. Курс танаа гэсэн тусдаа нэг юм байдаг гэсэн шүү. Тэгээд би нэгдүгээр курсэд богоон дотор явж байгаа танилцсан. Танилцсан шүү дээ. Тэгээд 10 жил чи тэгвэл намайг мэддэг байсан. Та мэддэг гэсэн. Оо зураг болдог нэг чам. Үгүй. Документ өгөх. Тэгвэл мөгөлч шиг үе тавраад байгаараа. Би бол чамайг өстө мэддэг байсан. За. Нэр анх хизээ хайртай гэдгийг мэдсэн бай. Яа. Одоо би л чилээ. Би зөвхөн хариулахгүй. За чи хэл. За эхлээ би. Тэгвэл анх хизээ хайртай гэдгийг мэдсэн бэ. Уулздаг болсныхаа дараа явандаа юм уу? Тийм. Явандаа амар хайртай болсон бэ. Хизээ уулздаг болсон бэ. Явандаа хэлсэн шүү дээ. Явандаа. Хоёлаа явандаа биз дээ. За дараагийнхан хизээ энэ хүн миний хань болох юм байна гэж шийдсэн бэ. Яагаад гинэ? Одоо чи яа? За бас тэгэл явандаа юм да. Тэгэл наад нэг тусал масал залгаал. Тэрийгэл толгойн юм барьжгүйгээл хайртай шүү гэж хэлчихгүйгээл хаанаас. Хаанаас гүйтгээс үтчих юм да. За. Ой би гүйтгээс юм уу? Ямар ичдгүн би авчаад. Тэр үтчих юм да. Би бол анхнаас нь мэдчихсэн. Тэгвэл миний амар хэцүү үед яг хажууд нь ингээд байгаад ирээл тэгээ шал ондоо байсан. Угаасаа юм үдээс суух юм байл гэж би боддог байсан. За алсаас. Тийм байсан байгаа. Хамгийн анх бол харин хажихынд амар дуртай байдаг байсан. Угаасаа хажихын модтой ингээд байдаг байсан. Тэгээ ингээд амар хөөрхөн үдтэй далиж гэсэн хөөрхөн амартай. Хүмүүс ихтэй. Толгой ихтэй. Тодгой хэсэг. Юм уу та? Тэг би энийг хийж авч. За одоо чи гараа. Өөр. Би гоё гар юм бэ. Миний гоё хорог гоё юм тий. Ахын түүнийхээ бахархдаг зүйлс гинэ. Одоо би л хэлж байна шүү дээ. Бахархдаг зүйлсээ. Юм тооштой. Тууштай. За. Тэр цааш. Өөр байх юм уу? Зүйлс гэж авч байгаа. Надад ямар олон зүйл юм байна. Юмиг амар ивэр ингэж хийдэгт амар бахархдаг. Амар ивсэг юм уу? Ивдээ хүн гэж яддаг шүү дээ. Нэр чи яг тийм. Гарын дүүтэй гэж. За гарын дүүтэй. Тэгээд амар ажилласан. Ямар ч ажил ер нь багаас ахуулаад хар ажил, хар бор ажил хийгээ сурцсан. Сураад ингээд ирсэн болоод ч тэр юм уу? Хаяа гэртээ бол гэрээ ажилд бол нэг хэлээд жоохон заа гэж байгаад идэм шүү. Зүгээр ажлын хувьд бол одоо хэлээ. Орон хэлүүлнэ. Тийм бахарх. Тэрнгээр нь бахархдаг.
Тэгээд амар хариуцлагатай бид гурийнхаа өмнө амар хариуцлагатай байдаг. Тэргээр намайг бахархдаг шүү. Тэгээд өөр гэх юм бол тийм ээ та. Тийм. Одоо л ер нь байгалах та одоо яг толгойд орж байгаа. Эхэнд орж иж байгаа нь бол юм бэ? За дараагийнх хамгийн аз жаргалтай үеэсээ хуваалцаач. Хүүхдтэй болохоос өмнө болсны дараа гинэ. Энийг ч асуулмаар юм. Одоо чи дэг гэлөө гэж. Тийм. Хүүхдтэй болохоос өмнө Бичлэг сараад байгаа. Хүүхдтэй болохоос өмнө гэвэл хөвсгөл явсан үе юм уу? Аяллаар явсан тэр үе. Юу лээ? Баясан. Юу лээ? Хамгийн аз жаргалтай үе гинэ. Тэгээд Зүгтэн билэг байхгүй юу? Тийм штэ. Одоо санаж штэ. Хамгийн анх 20 оны төрсөн өдөр, 21 оны төрсөн өдөр штэ. Амар тэгээ ерөөсөө би төрсөн өдөр тэмдэглэе гэж бодоагүй байсан үе ихгүй юу? Ерөөсөө тэмдэглэхгүй гэж өдөржингөө байжсэн чинь өдөржингөө надад гоё хоол игээ. 3 удаа хоол хийж өгөө. Тэгээ за хоёулахнаа гоё гэртээ тэмдэглэе даа гэж бодчихсон чинь гарыг Сэнсг яах юм? Орох юм. Гарыг гараал би сокотоо уулзаал нэг өдөр төрсэн сокотоогоо уулзаал. Тэгээ байжсэн чинь гинт би хизээш өмнө тэгэж баярлаж юу нүзээгүй. Намайг юу н хүн тэгэж баярлуулж үзээгүй. Тэгэхэд бүр хамгийн анхны байсан. Тэгээ надад бүр бөөж өгчээсэн. Тэгээ үзчихсэн харж исэн Jordan нэг юм аа өгчээсэн. Хүй. Баба. Тэр амар гоё исэн бэ юу наа гэж бододсон чинь. Тэгээд хүүхдээ болсны дараа гэх юм бол 2 зураас харж исэн мөчээд амар гоё исэн тэр үед. Өөртөө нэр амар асгартлаа уйлж исэн. Тэгэл хурдан хэлхийсаа гэж бодоод төвч байгаа л маргааш нь хэлжсэн. Тэгэл хүүгээ бомбардаг төрөөд бомбардад ирэх юм бол төрөөл хамгийн анх. Өөртөө яг тэр үед л амар гоё. Тэгээ бөмбөлөд дээр ч гэсэн юу миний ууч амар гоё те аав нь бүр яаж ч хахад ороод ирсэн. Хамт байсан болохоор надад тэр үе амар жаргалтай. Тийм ээ. За одоо чи. Босноо мэдсэн л. Бомбард. Хүүхдээ босны өмнө дараа гэсэн юм чи. Би өсвөн тэр хүүхдээ арай болов уусгаа босноо мэдчихэж байгаа юм байна. Тийм. Өөр гэх юм бол бөмбөлийг төрөхөд шүү дээ. Шаар хүүхд гарч ирэхдээ. Аватар минь. Аватар юм. Аватар гарч ирсэн. Май салаад байна. За тий болцсноо. За дараагийнх нь гомддог зүйл гинэ. Одоо чамаас хэлэх юм байна. Байхгүй гэж үзэх юм уу? Байхгүй. Гомддог зүйл гэвэл ягаад тухайн үедээ гомддог юмнууд бол зөндөө байдаг л та. Тэгээ зарим шууд гомдчихснийгоо дараад нь хэлцдэг болохоор амар бодож байгаа дараад нь найрч тэгсэн шүү дээ тэр үед тэгж хэлсэн шүү би тэр нь ч ууралсан гомдсон гэж хэлцдэг болохоор амар юм уу? Хамгийн сүүлд амар гомдсон зүйл гэх юм бол Орилын төрсөн өдрөөр байсан юм. Яг хамгийн сүүлд амар нам гомдожсэн. Өөрт нь амар сэтгэл гаргаал амар гоё тэмдэглэндэ гэж бодчихсон чинь найзтайгаа сонгоо явсан байдгийг. Тэрэнд нь амар гомцоо. Тэгээд тэр үед дуучлаарай гэж хэлээ дуучилсан ч гэсэн дотор байгаа л. Тэгээд тэрнээс хойш нэг гомч манд гайхсан шүү. Баярлалаа.
уучлаарай гэсэн уучлахгүй юм байвал уучлахгүй баярлалаа гэж хэлэх юм байвал баярлалаа гэж хэлэх юм байна. Яа. Тэчилээ. Би л. За миний нэг амар унган зам гэдэг байхгүй юу? Амар гүжүү. Амар зүрх зам гэдэг юм аа. Госаа айлын томог тийм бит гэсэн юунаас сонссон юм байна. Яг тийм гүжүүд байдаг уучлаарай. Тэрнээс олж зөндөө хэрүүл болдог шүү. Би мэдж байгаа. Засах гэж хичээж байгаа шүү. Тийм байна. Баярлалаа гэх юм бол бид гуравт ирсэн аавда баярлалаа л гэж хэлээ да. Надад очраад ийм сайхан гэр бүл болоод хоёр хүүхэдтэй болоод гэртэж байгаа баярлалаа. Тийм. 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 Энэ бол тэгэл мэдлэг боловсруулгүйгээсээ болоод уул урхайсээ хинхэр нь гэртээ өнгөрөх цагаа ажил дээр өнгөрөөдөг би ч одоо 14 Австрали явдаг. Тэр хугацаанд гэр бүлтэйг авч байж чадахгүй хад уучлаарай. Баярлалаа гэх юм бол ийм сайхан хоёр ийм хөөрхөн хүү төрүүлж өгөөд өдөө зэрэгтэй төсөж жоод хандаа баярлаа. Түүнийхээ юунд нь болсон бэ? Гэнэ? Боломжинд Энэ бичлэгийг 10 жилийн дараа үзэх тэр оргил хашгана ш зориулв. Ер нь бүх юм нь болсон юм дөө. За шинэ тэгээ би авч явж байгаа байдал. Тэгээ хинтээ юу ярихаа амарсан мэддэг. Үгүй зэвдэг юм уу? Намайг илүүдтэй хамгаалж нас намайг загнана. Сэтгэлийн юм над үгээ бодооч гэх намайг загнадаг. Өөрөө тийм амар. Айгу. Сайн үгээ олдог гэх юм уу? Бодож байгаа юм аа. баялаг сайтай гэж. Тийм байна. За дараагийнх нь хэлэх гэсэн сэтгэлийн үг. Чамс Надад сэтгэл юм. тий. За одоо тэгээд насаараа хандах юм байна да. Хоёр хүүтэйгээ яг хүүхдүүрөө зүгүүч мэдхгүй 20 жилийн дараа бичлэгээ үзээд хинч таашгүй. Тэгээд яг л нэг зангаараа байгаараа яг анхны шиг байгаараа. Ой. Манай ээж хоёр бэлгэсэн зураг. Шоколад. Тэгээ гоё харилцаагаа гоё үнцэнтэй байлгаасаа гэж хүсэж байна. Тэгээ хайрдаа амир хайртай шүү. Дөө хайртай шүү. Аяа. Тэгвэл спортнаар зөндөө байлгаа. Хайртай шүү тухай. Басан. Энийг үс юу вэ? Ийм сайхан хоёр бие төрүүлж өгсөн. Манай матнах нь өгсөн. Өөрийгөө Канадад орно гэсэн. Хоёр үлбэр гараад ирлээ гэсэн. Тэгээд одоо ер нь нэг охинтой очмоор байна гэж хэлмээр байна. Ээж өөдөөс нэг охинтой очмоор байна. Бодолцоод үзчих нь үстэй. Тэгээ хандаа айлгүй шүү. Ямар тийм Юу шүү. Сэтгэлөөгөө илгээд үстэй. одоо тэгээд хөнгөө тааш юм уу? Тэгээ тийм бэ. Явна мат. Би дахиад байж байгаа чи хэд охинтой юм шүү. Тэгээ жоохон байж байгаа охинтой болно. Яа, бодож байгаа. Би бол
гэж байгаа юм болохоор дахианы охинтой болно гэж бодож байгаа. Хоёр ахтай охин ямар л том байх. Чиг атмаа юм. Огч юм. Өнөөдөр тэгээд 2024 оны 8 сарын 8 аудын баяр байгаа. Бомбарда өвөө мэдээ өнгөтэй Яс наапсан дөрвөн. Я баяртай. Энэ бичлэгийг үзэж байгаа 5 жилийн дараа, 10 жилийн дараа, 20 жилийн дараа үзэж байгаа эргэл хашгина бөмбөлөө бомбарда дөрөв. Амжилт. Одоо бол та дөрөв бол байртай байна. Маш их гадаад моторгүй машин байна. Тэгээд сайхан дөрөв надад хэлсэн байна. Бөмбөлөө одоо 2 сартай. Аав нь одоо урахгүй өндөж болно. Тэгээд одоо зэрэг ахиулсан байна. Үзэж байгаа үед чинь ямар инээдтэй байсан бэ гэж магадгүй л дээ. Тэгээд би амьдрал доошсон байх гэсэн яг энэ тагараа амжил. За баяртай.